мэдээлэх би хоёр хүүхэд нэг их нэртэй миний хажууд суужаа их нэр маань сүйх цана. Нөгөөд нь би таахгүй ингээд суугаад байна. Яана зэрүү дээр ингэсэн үү? Зэрүү дээр. Ой, ямар балер юм бэ? Чикнесээ бэйбитэй ээжээ те. Чи өөр их гоё арга юм болов гэсэн чинь дүм. Тэгээ сүулт чи гарахтаа нэм арга хэрэглэх ба шүү дээ. Тэгээ хаяа нэг виз авахд нэг иймэрхүү арга бас зүгээр юм байна гэсэн чинь. Манай нөө хинээ. Яах чагаад яалгуулчлаа. Даач баригчлаа. Тэгээ би ийм арга хэрэглэж зүгээр л би гарна гэж гардаг шүү дээ. Яа ямар реакш гарах юм бэ чи тэгээ зүгээр л тэгээд ямар тэнийг ин л гэж гараад чи. Ноо самартай мэддэгдэн бас. Яг өрөвдөлтөө бол дээ ингээд. Тэгэл тэнийг ин л авахгүй. Шууд тэрүүл үү. Ай таваа угаас юм уу одоо. Өнөөдөр аа ямар амтгүй байна. Одоо TikTok миний үзэх дуртай байна. Би ингээд цухтаа бол яхас юм. Альтернатив цухтаа бол. Дэдэн. Аа за за жилийн дараа юм шүү дээ. Happy one month baby. Oh my god baby you're so super. Нэг сар юм л байсан юм шүү дээ. За болоо. Today's our one year. Өнөөдөр нэг жилийнхэн аваад гисэн чинь хоёлаа тэрийг юм мэдтгэв. Real. Happy one year. Чи? Baby, are you almost done? Babe, I'll just be a second. Аа. Би тоёрт биш нүгэс бүхний дэлхийн нэтрэл ийм байл. Ийм байс юм уу? Гол борууд нь одоо эрэгтэй хүн л болно. Хажууд нь шууд баа чи. Тийм ийм бол тийм. Энэ арайч нэг жилийн дараа басан шүү. Арайч бас тийм. Тий. Чи яг миний хажууд хэдэн жилийн дараас эхэл баалаа? Багаагүй шүү дээ. Харин шээж эхэлсэн шүү. Go out to eat or we can Baby, you have something in your teeth. Really? Yeah, like in the middle. Яг ийм басан шүү одоо. Оо, тэгсэн аврагаа ийгээд шүү. Яа яа төвшө busy. За яг шүү. Өнөө өмнө нь урангаа ирсэн харсна. Аа, өнөртөлөг цацчихсан. Би яг ингэж хэд юм уу? Яа, бодоо. Чам байцаагаа дөрөвчлээ шүү. Ийм байлаа гэж. Атаа бол тэгээд төвшөө 0 авч байгаа чи бити араар юм аа гэж юусэн хэлдэг шүү. За яг шүү. Би хэсэг байгаар өдрийг хэлдэг шүү. Хайлдгүй л үү? Хилдэж шүү дээ. Арай ч ингэдэл. Аа я ийм дөгдөг. Аа я байна. Манай харин зүрх нь гайгүй дээ өндөр нь. Оо. Амарсаа агарч байлаа шүү дээ. Дандаа ногоо иддэг. That's okay. I won't do it again, I promise. Dude, why are you always crying? I'm not crying, I'm sad. Are you on your period? No, I'm a tear, you're so annoying. I'm annoying. Илүү гоё тат нь болцсон ба шүү. Окей, надлаа тийс мэд гоё. Мэдрэмжгүйс нэг. Sorry took me so long to get ready, baby. Oh, it's okay. You look so good. Sorry, I was getting ready. It took you an hour to get ready. Nothing has changed. You look exactly the same. Face up on. Яг ингэж хэлтэртэй. Нүрэ бод учраас жаарч байгаа. Би ч өршлөгтэй үгүй. Хүлээж мэлэх болчихжээ. Аа, шууд зэрэгцээ зэрэгцээ л хүүхдтэй таас тайлбар. Цүнх мөнхөө өөрлцөл даалаа мужлахаа. Тэлбэр төлөхдөө ингээд аа. Тэгсэн чи одоо. Би ч өршлөгтэй яг анханасаа л яасан биз дээ. Байдгараа л байсан биз дээ. Цүлээ удаа бидэг юм. Ингээд хоёр тал дээрээс чи төлөв бидэг болчихсон шүү дээ. Паркинг. А тийш дээ. Би анхндаа даалгалд үзсэн шүү дээ. Ох. Одоо даадаг одоо зэрэгэр байгаа даа. Тэр чинь хин л бол хин төлөвлөлттэй. Гэтэ яг одоо эмгтэн хүнд бол бас нэг яг анхнаараа байх шиг те. Ядар 5 жилийн дараах гэх юм бол бүр энэсээ дөрөглөх юм байл л. Чамд болохоор тийм биш ээ гэдэг юм уу? Гэтэ
Гэтэ ер нь бол анхны киног бол чамлаа нэг жил усныхан дараа шиг тийм байв л гоё дээ. Манай ихмэр даасан байдгийг. Би тэр чинь зүгээр. Юмд барай л ажиглан зүгээр. Тэгэхээр одоо чи бичэр бүр нэг жил биш 10 жил болсон болохоор. Тэ? Энэ альбар хойжигдсан юм биш үү? Аа энэ чихэлж байна. Тэгээд дараагийн кино хин даах үгээр бооцоо тэгэл ялаа л даах бол. За энийг уншаад энэ дэр сэтгэлээ. Хэдэн газраас юм тэгээ баг насандаа бусдаа сонсон хамгийн сэтгэл өдөн үгсийг хүүхэд насан туршдаа мартдаггүй. Хүүхэд хэлж болохгүй. Үгүй үгс таны бодлоор цэг цэг цэг. Хүүхэд бүрт хайрыг түгэй. За болохгүй шүү. Намаа баг ахад нөө ангаасаа юм гэж хэлчихсэн гэл тэр аваа үлдсэн мэт тийм ч одоо шарах байхгүй. Нэг аим харьцуулаа ядаргаатай. Тэрний хүүхдээ хараач, энэний хүүхдээ хараач. Болохгүй шүү. Юундаа хэдэ. Сүртэй шттэ чи. Дэрэж мэгэл. Уу зүгээр ингээ годомчинд ингээ нэг өвөл нэг би бүр тэрийг мартдаг ингээ машин суугаа явьжсэн чинь нэг айгүй хүүхэд нөө амар даартан чаас тэр нөө годомчтой л хүүхдээсэн баа. Дээр үүд нэг таршааны хүүхдэд гэдэгс ингээ нөө цамцаа хүмүүс ингээ цамцаараа жихэд арцсан ингээ зогсчихвэ. Тэгсэн чиийж чинь хүүхдээ хардаа. Тэгэхээр чам ямар хад боломж байна. Машин суугаа л явьж ирэв. Тэгэхээр би уу одоо би тэг яах ч юм уу. Гараад ингээ цаараад ингээ зогсчих юм хайш. Яг тэр шиг тэгээд хүүхдэд эсвэл царай муутай эсвэл чи энэ дээр авьяаскгүй юм байж гэдэг юм уу те чи чадваргүй юм байна. Эсвэл чи юм хэлээд хад ойлгодгүй тэнийг юм уу ч гэдэг юм уу те. Өөрсгөө төвшөнд авч хаа хамаагүй ярьж л болохгүй гэж бодоод байна л да. Яг өөрийнхөө. Миний бодлоор хүүхдэлж болохгүй юм бол нэг бустай нэг жишээ таа шаардлагагүй. Гэхдээ тэгтээ жишээтэй л юм хэл те. Би харин хүүхдээ ястал урам хугалсан ч гэдэг юм уу. Аль эсвэл нэг тийм тарган энэ төргээд таран гэдэг хүүхдэд үгэнд хүүхд таймер ярих те имзгэлдэг бас туранха муу ялгаагүй би нэг тодыг нэг задод яалаа өмүүл амар өмүүл тарна баалгацсан ч би таны хүүхч юм баа устэ э чам ятгатэ бол нэг тиймэрхүү нэг төвөгшөөсөн юмнууд аль болох хэлэхгүй гिचээдэг. А гэхдээ үнэхээр төвчээрээ бас алдагдхад нэг ганц хоёр хэлдэг байгаа. Гүсэ ойлгомжтой юм шүү дээ. За. Төвшөө барыг миний өмнөөс хэлэн за чи хэлчих. Нихт нэм бэ. Энэ бол зөөр хэрүүлэн алим. Ядаргаа. Одоо хамгийн карьертэй юу? Царайлгаас нь явах юм уу? Ангуулчлах л та. Мэдгүй би мэдгүй. Чи мэдээдээ би чад гэж хэлсэн шүү. Би мэдгүй шүү. Би чамд хэлсэн шүү дээ. Хайр зүгээр нэг нь хэлдэ. Би мэдгүй. Би энэ осуудыг танихчгүй бүр. Сайн за нэгдүгürt бол ангууч. Одоо инфлюенсер шүү дээ. Ер нь бол яг инфлюенсер гэж хэлэхээр болох юм гэж боддаг ангууч. За. Угаас ангууч. За. 8 нэгт. 2 дугаар. Муу хэлд нь илүү. Муу хэлд нь аа. Тэмээ. Лё. 3 дугаар та мөнкөш. Мөнкөш баг нэт хатаг ямар хийцэн бэ? Мөнкөш. Зэ. 4-т нь дами. 3 сүүлийн 2 нь хамтаа авт. Яг. Энэ зөвхөн царайг нь харж хэлж байгаа зү. 4-дгаарт нэрийг битгэв. Адилхан лайл өгт. Тэ. Тий, адил лайл өгт. Алаг үзээ яг. Сайхан дүүнэр маанд ингээд тэ. Ингээд. Өсөлтөөд ингээд ингээд 1 2 3 4 дугаар баримт эзэлж байхдаа би одоо багтаа сууж байна. За окей. Одоо миний хэлж дэвэл. За би нэгт хамгийн ихэнд гарсан охиныг. Тэг Монгол охтууд юм. Дандаа Монгол охтууд. Тэр одоо юугаар бол баг жийл л ах шиг үү. Гас гадна заяа. Тим нэг ботоо төрөх илүү сайтай гэдэг талаас нь. Аа. Байр эзлүүлж байгаа шүү. Байр эзлүүлж байгаа шүү. За. Битэд хардаадгүйгээд. Тэгэ дараачих нь ингэ лээ. Энэ нөгөө нь яа нэг бүжиглдэг охин. Жийлч аягүй хөөх ингээд. Бид амьдэн харж байгаа үлдээ. Тэгээ аягүй намхан. Маа дэлгүүн амар хартай. Яа нэ ямар ямар гоц юм бэ? Тэгээ тайвалтай. Ямар ингэтэй сонирхтыг харъя. Дараагийнх нь буйна. Буйна. Тэгээ. Нэ Барсагийн бас хөдөн үзтгийм болохоор арай сэтгэлд үе юм уу? Гадаад явж байгаа юм байна. Би чи яг дараалалаар байгаа юм шүү. Эх над үзүүлснээр. За 3 дугаарт jail. Тэгээд 4 дугаарт бүж. Бүж биш үүж. Эхнийх за энийг сонгоч. Дээр. Өөр хин байна уу? Тэгээд 2 дугаарт буйна. Энэ охин. Тэгээд бас ингээд харах юм бол уулцах юм бол бас ондоо байдаг те.
Хичээгээ дуусах хөөрхөл юм биш. Яг бойно. Jail 2-ын хин нэлээ зэрэлэг вэ? Миний бодлоор Jail сайн амьд зэрэлэг. Шинэ бол хүмүүс зургаар намайг харчаад бол нэг хоошотгүй. Энэ тэг хүмүүс нь яг оргу. Шидэстэй. Бидний гэр бүлд тоогсон мохон нэг тийм ботоо гинэ шүү дээ. Ирээдүйг оруулаад гэсэн. За зүтгэж оруулаад гэх юм. Гэр бүлээр нь уурлж уурлаад бох гэр бүлээр. За нашир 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 нашир. Төшөө ах энэ контентыг найруулах та. Гэтэ өөр хөн байна нөө. Хүмсэн хүмсэн бол зөв. Миний хэшил. Вау. Ирчүүдийн зураг харуулаад өөрөө хардах нь уу? Эмэгтэйчүүдийн зураг харуулаад дөлгөө хардах нь уу гэж утсан байх л да. За хардлт бол одоо хүний бас нэгэн одоо тийм юу. Бүү штэ, би ч штэ. Хөрх бахан харах. Хөө хара хара тэр хар та. Одоо ракшн юм уу да? Игдэх шиг те. Даанч тийм юм болсонгүй. Тэгэд хардлтыг бол яг доош хэмжээ байх хэвээр. Бүү тэр өгцгийнэ гэл. Хардахгүй штэ. Яа тэгэл хар гэд нүд заяц ийм сайхан охтууд, залуучууд байхад бас нөгөө нээсээ халамж хайрыг хүссэндээ бас хартаад ийж болно шүү дээ. Хосоороо тэр бүгдийг те харж одоо ингээд хоёул хоёлоо гоё тэр гоо сайхны нэрэлцэж байгаа бол энэ өөрөө айгуу гоё юм баг. Одоо арай болох юм шүү. Тэгдэв үйлөө. Хүштэл. Чи ихтэй тэгэлсэн мэт нэг юм ихтэй. Бүгд тэр их чи хартаа. Тэр чи бүр байн бай. Ингэж л мөр. Очихыг. Тэгтээ би чим заримаас нь бүр илүү гарцсан бит. Тэгсэн шүү дээ. Өөрийгөө тоолох гэсэндээ те юм болгонд нь оролцоол. Тэрийг бас нэг талаараас хардлт гэж хүлээж авч байна. Тэртээ 2010 титэн онд төвшөө нэг загвар өмсөгч рүү сайхан бүсгүй шүү гэж битсэн байсан байдаг юм аа. Хотлоо. Та одоо хотлоо. Тийм аа яг л үгүй. Төвшөө бүр сандар чандар чигнээс өвчсөн юм шүү дээ. Ингиж ачаад ингиж нэг харчаад. Айгуу гоё ихч байсан. Зача одоо болоо штэ л гэж хэлсэн штэ. Тэр ихтэй айгүй гоё ихч байсан. Ямар одоо мартчихжээ. Тухайн үед нэг юм гоё биелдэл ихч байсан нэг юм. За. Ийм хартаа биш үү? Тэшүүр сонир болдгоо штэ. За за нэг иймэрхүү. Тийм болоогүй шүү. Дараагийн үргэлжлэл баяртай. Баяртайч. Бай бай гэж. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай. Бай.